шалны мод шиг юм гартаа барьчихсан намайг гараад ир гэж байх шиг бохоо зогсчихлаа. Би нэг их юм бодсон би порчгоо шаагаад харах оронд нөгөө охин ч олголчихсон. Би мэлгээ хайсан ч тэр үе чөтгөр шулуун санаанд ороогүй. Тэр өдрөөс хойш өдрийн цагт юм ажиллахдаггүй шүн болохоор эдвэн юм үзэгдэх болсон. Тэрнээс хойш нэлээд хэд хоногийн дараа шүн дундын үед цонхны доогоор олон цэргүүд алхаад байгаа юм шиг чимээ гарч байснаа өрөөний хаалганы бариулыг хэн нэгэн хүн тордор хийлгэн оролдож эхэлсэн. Харин өглөөс ирсэн чинь нөгөө шинээр ирсэн охин бөөн шууганд идэгчсэн байлаа. Яасан бэ гэсэн чинь өчигдөр оройхон ихэд тавьсан байсан хувцсыг нь хэн нэгэн шалан дээгүүр тараагаад хөвсрүүлээд хайчихсан байсан юм ба. Тэгээд нөгөөч нь хажуу орны туяаг инглээгээд хэрэлдээд байсан. Би тэр үед нь хурдхан хувцлаад хичээдээ яваад өглөө. 2 цагийн хичээл орчоод ирсэн чинь Нима ирчихсэн байлаа. Би гайхаад чи чинь хичээлгүй байсан юм уу гэвэл Нима би чамд нэг юм ярья. Би өглөө гарч яваад зам гарахтаа зогсож байтал миний араас хин нэгэн түлхээд би золтоод машин руу орчихсонгүй. Ашгүй тэр жолооч ах их удаа явж байсан тултаар зүгээр өнгөрсөн. Хин намайг түлхдэг байна. Тэгээд босоод гарсан чинь нэг хачин царайтай охин амар хараа зогсож байснаа. Нүдний минь алга болчихсон. Ёстой аймаар. Тэгээд болоогүй. Хичээл дээр би ямар ч ус өмсөөгүй юм шиг дараад чичрээд байсан. Тэгээд би ирчээд байна гэж ярихт нь итгэвч биш, байхч биш болоод өнгөрсөн. Тэгсэн чинь тэр шин цонх хагах чимээ гарахаар нь цочоод харсан чинь цонхоор нэг хүн улгаад ороод ирдэг юм байна. Би юу ч дуурч чадахгүй харслаар байтал тэр шууд Нима руу очиод дээрээс нь тонгоож байснаа хоолойг нь 2 гараараа боож эхэлсэн. Би хашгирч босоод гэрэл асаачихсан чинь алга болчихсон. Тэгээд хартал нөгөө хагарсан цонх зүг зүг. Өрөөнд айж гайхсан бид хідээс өөр хинч байсангүй. Миний дунаар бүгд сэрчихсэн байлаа. Нима руу очсон чинь тэр хоолойгоо 2 гараараа бариад ухаан алдчихсан байсан. Би харсан бүхнээ ярьсан чинь тэд нар итгэж өгдөггүй намайг тоглоод байна гэсэн. Ер нь анх намайг тэр хүнийг харсан өдрөөс хойш Нима нэг л сонирн болчихсон. Нэг л ууртай гонигтай болчиход байлаа. Тэгээд бүр саяын явдлын дараагаар дандаа ухаан алдаад унцдаг болсон. Эсвэл зүү зүгээр хичээл хийж сууснаа над руу аймаар харснаа. Хүү минжи чиний толгойд ир чинь нөгөө муухай охин чинь суучаад над руу хараад байна шүү дээ гэд байдаг болсон. Тэгээд байж хэд хоногийн дараагаар өөр хангаагаас эцэг их нэрж Нимаг эмчлүүлэн гээд аваад ирсэн. Одоо жилийн чөлөө авчихсан гэсэн. Хаана байгаа юм мэдэхгүй. Харин үлдсэн бид гайхаж энэ тэр юм сураглаж байгаад байрны жижигүүрийн хүүгээс нэг юм сонссон л доо. Тэр юу вэ гэвэл 5-6 жилийн өмнө энэ өрөөнд Дулмаа гэдэг охин байсан гэсэн. Тэр их дураараа тасгийнхаа охтуудын хувц сумрыг хилэлгүй хамаагүй өмсөөр явчихдаг байсан юм байх. Тэгээд нэг өдөр тасгийнхан хэд уурдаа түнд энэ тухай хэлтэл тэр аймаар уурлаад та нар намайг ядуу зүдүүгээр нь дээрлэхлээгээд хаалгас аваад гараад үчсэн гэсэн. Тэгж яваад яг нөгөө Нимагийн машин дайруулах шахсан зам дээр нь халтарч унаад машин давар орчихсон зээ хөрхий гэж ярьсан. Тэгээд тэрнээс хойш тэр өөрийнхөө байсан өрөөнд хорогдчихоод шүн болгон хүний хувцс өмсөж өрөөнд дотор алхдаг. Хувцсны эзлийг нь хорлох гээд байдаг болчихсон гэсэн. Тийм болохоор би тэндээс гараад 2 сар шихэн болж байна. Миний оронд орсон охтыг яаж байдгийг би мэдэхгүй. Тэд л айдаг баха. Ингэж үгүйсэн юм.